За бэлнэ явж л байх уу тэгээд. За Улаанбаатар дээд сургуулийн хувьд бол би 2006 оноос эхэлж тайлбарлагч болсон. Тэгээд ер нь миний дотоодын тэмцээний анхны томилолт бол 2007 оны үйл футзалын улсын авраг шалруулах тэмцээн Улаанбаатар дээд сургуулийн зааланд болоо. Тэгээд тийшээ анх очиж. Ер нь тэгээд Улаанбаатар дээд сургууль ийм заалтай юм байна, хөлбөмбөгийн багтай юм байна гэдгийг бол одоо яг нууцгүй ихтэл анх тэгж л мэдчихсэн л та. Тэгээд 2007 онд намайг ажиллаж явах үеийн ТV телевиз бол одоо Монголын хөлбөмбөгтэй бас хамтарч гэрээний дагуу ажилладаг байсан учраас тэрэн дээр ер нь Монголын хөлбөмбөгийн рүү бол одоо би бол гүн гүнзгий орсон. Ингээд ороход бол зүгээр тухайн үед бол ярьдаг л байсан. Би Улаанбаатар дээд сургуулийг бол одоо миний дэмждэг Москвагийн Спартак шиг тийм тоглолттой баг байна. Энэ ер нь их гоё баг байна. Ер нь цаашдаа амжилтуудыг гаргах нь энэ төр гэж ярихад бол одоо зарим улс надад хэлдэг байсан юм л да. Улаанбаатар дээд сургуулийнхан бол би жижигтэй энэ тоглолт бол зааланд болж байгаа юм чиний үзсэн энэ тоглолт бол гадаад талбай дээр гарахаараа бол худлаа болдго юм аа. Бид нарыг бол зөвхөн гадаад талбай дээр бас аргалж болно. Тэгээд явж ил тэр нэг 2007 оны идэрчүүдийн улсын авраг шалруулах тэмцээний алтан медалийн төлөө тоглолт ерөөс санаанаас гарддаг юм аа. Тэрэн дээр миний дотроо битүүхэн дэмжиж явдаг ч гэх юм уу да. Одоо Улаанбаатар дээд сургууль маань тэгээ эрчим багтаа бол одоо тоглохоор болсон. Яг тухайн үед бол одоо Шгшээгийн бас цөмөн эрчим баг болж исэн болов уу гэж бол би боддог. Ингээд одоо хоёр хүчтэй баг хоорондоо ингээд уучраа таарсан. Тэр өглөө 3 дугаар ангилэгт манай ээж бас нэг мэс засалт ороод тэгээд ер нь бас хүнд мэс засалт орсон. Би тэрийг бол тайлбарламааргүй л байсан. Надаас өөр хүн бол ер нь. Тэгээд би одоо яалтчгүй уцааслахаар тайлбарт яг давхцаад цаг нь. Тэгээд ингээд Улаанбаатар дээд сургуулийнхан ямар ч байсан гадаад талбай хөлбөмбөгдөр бол бид нар бол ингэж тоглодог юм а гэдгийг оюутан залуучууд өөрсдийнхээ насны хэмжээнд бол тэр тэмцээнээр бол одоо надад харуулсан. Би бас одоо ер нь их дажгүй тоглолоо, ер нь сайн байна. Дахиад цаашаа ер нь энэ баг бол одоо явах юм байна. Дахиад нэг 4-5 жилийн дараа бол одоо яг л энэ залуучууд явсаар байгаа лигэд ороод ирдэг учраас лигийн авраг шалруулах тэмцээнд бол одоо ер нь дээгүүр баринд өрсөлдөх юм байна гэдгийг бол би мэдэрсэн. 9 оны лиг дээр байна уу да. Алтан тулга дээр шилдэг тоглогчийн шагнал магнал авдаг Багамсрынгийн алтан тулга. Тэрэн дээр алтан тулгын хувьд бол одоо би бас ер нь эднийхнийг одоо ингээд энэ Цэдэн Балуужийн Ган зураг байна, алтан тулга байна. Тэгэл Ганбат одоо хаалгач нь Ганбаяр гэж байлаа. Одоо тэгээд ер нь одоо бас зарим нь ингээд урдахгүй орчих үед нөгөө анхны маань танил нөгөө Өмби гэдэг маань одоо бүтэн нэр нь одоо Чин зэрэг маань одоо ерөөсөө би эднийхэнтэй анх тэгээд ер нь дээгүүрч уралдаан тэмцээнд их дээгүүр тоглоод байгаа учраас тайлбарлагч нарын хувьд бас нэг арай жоохон ойртож танилцах ч бас тийм хэрэг гардаг л да. Тэ тэгжиж явахгүй болохгүй. Би бол зүгээр ганцхан Улаанбаатар дээдчихгүй эрчим хангаар дэнтэр бүгдээрэнтэй л бол одоо ямар ч байсан нэг тийм судлаад танаа шин орсон чин алин эн чин тэр чи хийн ингээд яаж явсан ингээд амжилтын нараал ингээд Улаанбаатар дээд сургуулийг би өнгөрсөн үйл улаануудад олон хотын футзалын тэмцээнд дагаж явж харсан. Оросын улбаны улсад бол ерөөсөө яг Сибирийн район бол манайхтай адилхан хүүдэрдэг учраас футзаландаа бол мэрэгжлийн шахуу болцсон байдаг юм байлээ. Ер нь манай хэд бол ер нь өгөө аваатай тоглож байна. Ожигдох нь ожигдсон. Гэхдээ бол ер нь их бололцооны өрсөлдөөнтэй одоо ер нь баг энэ тэнцүүхэн гэж хэлэхэд ер нь буруутахааргүй бол одоо тоглолтыг үзүүлсэн.